Бүгдээ сайн уу болроо байна. Энэ өдрийн минь та нарыгаа бүгдээрэнгэн сайн байгаа гэдэгт итгэлтэй байна. За өнөөдөр би нэг гемтэрэг ярихаар шийдсэн. Харин гемтэрэг сонсохороо хямраад байдаг хүмүүстээ бодож байгаад сонсороо гэж анхааруулъя. Гэхдээ энэ анхааруулгыг зүгээр л хэлэх ёстой гэж бодоод хэлдэггүй. Яагаад гэвэл үнэхээр хямрдаг, сэтгэл санаа нь тавгүрэхдэг хүмүүс байдаг. Бас даралт нь ихсдэг хүмүүс ч гэсэн байдаг. Дээр үед Жамбурийгээд нэг солонгос кино гардаг байсан шүү дээ. Тэгээ тэр киног манай нэг найз ээжтэйгээ хамт үздэг байж л дээ. Тэгсэн чи хамгийн сүүлд нь Жамбури автага уулздаг. Тэр нь маш их сэтгэл хөдлөм гинэлтэй. Тэгэл киногоо үзэж дуусчаал жоохон байж исэн чинь ээж нь ингээ хамаг юмнууд онтраагаад орондоо орцсон байсан гэсэн. Тийм орой болоогүй байсан байна л да. Тэгээд ээжээсээ зүгээр үе яасан бэ гэд асуусан чинь ээж нь даралт ихсээд гэсэн гинэлтэй. Тэгэд оо яагаад өсчихөө гэсэн чинь Жамбуригийн автагаа уулзахыг харсан чинь гэсэн гэсэн. Тийм болохоор да үнэхээр үзэж байгаа, сонсож байгаа юмдаа автаад, тэгээ сэтгэлдээ хит ойр хүлээж аваад одоо хямрах, уйлах тохиолдол байдаг. Тийм учраас хит өөртөө ойр битгий хүлээж аваарай. Тэгэд яг ямар анхааруулгыг хизээ хэлж байгааг анзаараарай. За би бол хэвчлэн одоо хүүхдтэй холбоотой зэрэг ярихан бол одоо хүүхдтэй болон жирэмсэн хүмүүстэй тусгайлан анхааруулдаг байгаа шүү. За харин өнөөдрийн хэрэгт нэгэн багш эмэгтэй өглөө ажилдаа яваад гэртээ эргэж ирээгүй. Америк нэгдсэн улсын Денва хотод 2013 онд гарсан нэгэн хүн амьны гэмтрэгийн тухай ярихаар шийдлээ. За ингээд ярьж эхэллээ. Колин Ридс 1989 оны 5 сарын 13-нд Айлийн том охин болоо мэндэлсэн. Хоёр охин дүүтэй. Ээж аав нь охтуудаа биеэ даасан бусдыг хүндэлдэг тус хүмүүс болгон өсгөж байсан. Колин багасаа л хоёр дүүгээ сайн асарч ханддаг, тэднийг бусдаас хамгаалдаг, ээж аавтайгаа дотн харилцаатай охин байсан. Хүмүүстэй харилцах дуртай, сайхан ааштай, багасаа л зөв бурууг ялгаж өссөн, буруу муу зүйлийг засаж залруулж бусдад тусалж явдаг. Ер нь хичээлийн бус цагаар олон нийтийн ажилд идэвхтэй оролцдог, тэг хинт хаана ямар тусламж хэрэгтэй байна, тэндэл явж идэг. Хичээлдээ их сайн, ялангуяа математикийн хичээлдээ их дуртай, тоог янз бүрээр бодож, утга логикийг нь сайн ойлгодог болохын хэрээр, математикт бүр дурлан, тэгэд ирээдүйдээ математикийн багш болно гэж мөрөөддөг болсон. Ийхүү тэрээр 2007 онд ахлах ангиад төгсөөд, их сургуульд сургам хүмүүжүүлэгчээр сурч төгсөөд дараа нь шууд сэтгэл судлаачаар суралцсан байдаг. Яагаад гэвэл ирээдүйд сурагчдынхаа сэтгэл зүйг сайн ойлгож байх хэрэгтэй гэж үзсэн учраас. За сэтгэл судлаачаар суралцж байх үедээ нэгэн дунд сургуульд цагийн багшаар ажиллаж байсан. Хоёр дахь их сургуулаа амжилттай төгсөөд 2012 онд Денва хотын нэгэн ахлах сургуульд математикийн багшаар ажилд орсон байна. За тэр сургууль бол 1000 орчим сурагчтай Денва хотын захад онгоцны буудлаас холгүй байрладаг. Тэр үед Колин 23 настай байсан. Тэр сургуульд ороод 1 жил хагасын дараа гихтэл тэр хүүхдүүдийн хамгийн дуртай багш болж чадсан. Тэр хичээлээ янз бүрийн тоглоом зураг ашиглаж маш сонирхолтой заадаг. За ер нь хүүхдүүдийнхэн сурлагын төвшин нэгэн жигд байдаг. Хэрэв хичээлээсээ хоцролттой ч юм уу эсвэл баг зэрэг муу дүн авсан хүүхэд байх юм бол хичээлийн дараа үлдэж 30 минут ч юм уу 1 цаг орчим хамт ярилцаж хаана ямар асуудал байна, энэ асуудлыг яаж шийдэх үү гэх мэтээр хүүхдүүдтэйгээ ярилцдаг. Тэгээд хамтдаа гаргалгаа гаргаж давтлага өгдөг. Тэгээд үндэн ч гэсэн хүүхдүүд их талархалтай ханддаг байсан. Ажлынх нь хамт олон ч гэсэн Колинд дуртай, тэгээд тэр хүн болгонтай сайхан харьцдаг, ажилсаг, тэгээд бусадтай сайн үлгэр дуурайлалтай гэж ажлынх нь тодорхойлсон байдаг. Колин ер нь их их цагаа ажил дээр өнгөрүүлдэг, ихэвчлэн оройхон гэртээ ирдэг, гэртээ ирсэн ч гэсэн үргэлжлүүлээд маргаашийнхаа хичээлийг бэлддэг, тэг үнэхээр багаасаа мөрөөдөж, түүнийхээ төлөө хөдөлмөрлөж байж олж авсан мэрэгжил энэ ажилдаа маш их дуртай, тэгээд түүнээсээ маш их кайф авдаг байсан байгаа. За тэгээд зөвхөн ажил ажил гэж явдаг байсан учраас тустай гарыг гэж бодож байгаагүй. Ээж авинда дүү нартайгаа хамт амьдардаг байсан. 2013 оны 10 сарын 23-нд хичээл 13 цаг 45 минутанд тарсан. Колин ангийнхаа хоёр хүүхдтэй хамт давтлаг хийгээд байж байсан.
За ер нь бол үдээс хойш хичээл тараад, багш нар ч гэсэн зарим нь ажлаа тараад гэр лүгээ явцсан. Тэгээ сургууль ер нь их ил хөл байдаг. За тэгээ дугуйлангууд тэгээд нэг хитгэн багш нар л тэр өдрийн үдээс хойш сургууль дээрээ байсан байгаа юм. Хичээл тарсны дараахан сургуулийн коридорт байх камер, колоник нэг багштайгаа юм яриа зогсож байхыг нь бичсэн байдаг. За тэд хитгэн минут хоорондоо ярилцаад тус тусынхаа анги руу ордог. 14 цаг 45 минутанд Колин ангиасаа гараад 0 орох гэд явдаг. Урт бор усээ задгаа тавьчихсан. Чернил ягаан цамцтай, цинхэр өмдөттэй, харин явах замдаа хинэгнтэй гараараа мэдчилж байгаа. Харин үүнээс хойш түүнийг хинч дахин хараагүй. За, Колини ээж аав нь охинлогоо утасцсан ч гэсэн утсаа авахгүй, мессеж бичсэн ч гэсэн хариу бичихгүй байгаад байхаар нь яагаад ч юм маш их санаа нь зовж эхэлсэн. За, тэгээд ээж нь 16 цагийн үед сургууль руу ярьсан байгаа юм. Колин байна уу гэж асуухад энүүгээр харагдахгүй байна, гэхдээ машин нь зогсоол дээр байна гэсэн хариу авдаг. Үүнийг сонсоод аав нь шууд машинаа унаад охиныхоо ажилладаг сургууль руу явсан байгаа юм. Харин тэндээс охиноо олоогүй, ямар ч хэлчмээгүй, учир битүүлэг алга болохгүй гэж бодсон учраас шууд цагдаад мэдгдсэн байдаг. Колинийг алга болсон гэж бүртгэж авч байх үед яг үүнтэй зэрэгцэн яг тэр сургуулийн нэгэн сурагч хүү Филиппиг алга боллоо гэж ээж нь цагдаад мэдгддэг. За тэгээд Колин бол насанд хүрсэн эмэгтэй, хаана юу хийхээ өөрөө мэднэ гэж үзсэн учраас алга болсон 14 настай Филиппиг 90 хайх үйл ажиллагааг шууд эхлүүлсэн байдаг. За тэд ямар ч байсан эхний ээлжинд сургуулийн иргэн тойрон болон сургуулийн хашаан тоторох талбайг нэгжиж үзлэгт оруулсан байна. Тэгтэл сургуулийн нойлд цусны жижиг хэмжээний толб цусны тусал олсон. Цагдаа нар анхандаа үүнд нэг их сүрхий ач холбогдол өгөөгүй. Харин сургуулийн хашаан дотроос колони төрөвж олдохдол тэд сайн нэг колонд ямар нэгэн зүйл тохиолдсон байж магадгүй гэж бодож эхэлсэн байгаа юм. Ийхүү багш сурагч хоёрыг 90 хайх үйл ажиллагаа үргэлжилсээр л байсан. За гэтэл шөн тэг цаг 30 минутанд нэг хүн цагдаагийн газар руу уцаар ирээд Филипптэй адилхан нэг хүү ямар ч гэрэлгүй гудамжаар алхаж явахыг харлаа гэж мэдээлсэн байдаг. За энэ мэдээллийн дагуу очоо шалгахтал үнэхээр Филипп мөн болж таарсан. За түүнээс чи энд юу хийж яваа юм бэ гэж асуухад тоомтой зүйл хэлээгүй. Чиний үүргэвчэнд юу байгаа юм бэ гэж асуухад амьдрахад хэрэг болох зүйлс л байна гэж хариулсан байна. За тэгэхээр цагдаа нар үүргэвчийг нь уудлаад үзтэл үнэхээр шоконд орсон. Тэр үүргэвчнээс колони кредит карт, жолооны үнэмлэх, эмэгтэй хүний дотор хувцас, цустай хутга гарч ирсэн. Энэ юм цус вэ гэж асуутал энэ нэг охиных гэж хариулсан байна. Чи колинд ямар нэгэн муу зүйл хийсэн юм уу гэж асуухад тэр намайг доромжилсан тэр цагаас эхлээд би түүний багш болсон гэж хариулсан байдаг. За ингээд түүнийг цагдаагийн газарт авчираад байж байтал шөнийн 3 цагт колини цогцсыг сургуулаас хоолгүй ой дотроос олсон байдаг. За тэр хэд хэдэн удаа нүүрлүгөө зохиолсон, 16 удаа хутгалуулсан, хүчндүүлсэн, за өхлийн шалтгааныг хутгалуулснаас үүдэлтэй цус алдан нас барсан байна гэж үзсэн. За түүний цогцсны дэргэд нэг цаас байсан бөгөөд түүн дээр би та нарыг бүгдийг чинь үзэн ядаж байна гэж бичсэн байна. Харин түүний цогцсноос холгүй колини цусанд бодогдсон хувцснуудыг олсон бол 20 метрийн зайд нэгэн хогийн сав олсон байгаа юм. Цусанд бодогдсон бэйли байсан, за тэгээд тэр хогийн савн дотор хүний цус байна гэж үзсэн учраас бүгдийг нь эд мөрийн баримт болгон хураан авсан байдаг. Филипп Гизм 14 настай, Денве хотод нүүж ирээд 1 жил болж байгаа. Ээж аав хоёрын салчихсан, тэгэд ээж болон дүү нартайгаа ээжийнхээ ихчинд амьдардаг байсан. Дөнгөж шилжиж ирээд удаагүй, дээрээс нь өөрөө их дуугүй хүүхэд учраас нэг их найз нөхөдтэй болж чадаагүй байсан. За хичээлдээ өтөвтэй оролцоод байдаггүй ч гэсэн шалгалтандаа гайгүй дүн авдаг. За хэрэг гарахаас хэд хоногийн өмнө Колин Филиппес урдан сурч байсан тенниси хотын тухай асуутал тэр гинт уурлаж багштай их муухай зан гаргаж багшигаа өөрийг нь доромжллоо, тэгэд ярих ёсгүй зүйл ярилаа гэснээс нь болоод Колин Филиппийг тайвшруулах гэж тэр үед уучлал гуйсан байгаа юм. За энэ явдлаас хойш 2 өдрийн дараа Филипп өөрөө багш дээрээ ирээд математикийн хичээлдээ нэмэлт давтлаг авъя гэж хүссэн байдаг. За үүнийг сонсоод Колин их гайхсан л да.
хичээлдээ гайгүй хүүхэд юм байж яагаад давтлага авах гэж байгаа юм бол гэж бодсон ч гэсэн нөгөө тэгүр Филиппийг тайвширсан бололтой байхыг нь хараад баярлсан байгаа юм. За энэ тухайгаа ч гэсэндээ хажуу талынхаа ангийн багш Саратай ярьсан байдаг. Яг тэр хэрэг гарахаас хэдхэн минутын өмнө энэ камерт бичигдсэн байгаачлаа. 14 цаг 54 минутанд Колин ангиас гараад 0-ийн өрөөлөө явж байгаа. За араас нь Филипп гарч ирсэн ээ. Буцаж ороод цүнхнээсээ хевсний хутга Бэйли гаргаж ирээд ангиас гараад 0-ийн өрөө чиглээд алхдаг. Харин тэгж алхаж байхдаа цамцныхаа малгайг өмссөн бол яг 0-ийн өрөө орохынхоо өмнө Бэйлиг өмссөн ба. За 0-д байсан Колин руу гиндүүлэн дайрч нүүр нүдгүй зохид зодож боомлж ухаан алдуулаад түүний хүчнсэн. За дараа нь 16 удаа хутгалсан байгаа юм. Харин энэ үед нэг эмэгтэй сурагч 0-д орж ирээд хүмүүс дотор нь байх шиг байхаар нь одоо секстэд байгаа байх таа гэж бодоод хурдхан шиг 0 өрөөнөөс гарсан гэж мэдүүлсэн байдаг. За тэр сурагчийг гарсны дараа Филипп 0-оос гарчгүйгээд сургуулаас гараад 4 минутын дараа буцаж сургууль руу орж ирэхдээ хувцсаа сольчихсан байсан. За тэр явсаар ангиас очиж өөрийнхөө юмнуудыг аваад явсан. Харин 15 цаг 14 минутанд сургуулийн том хогийн савыг чирчгсэн орж ирдэг. Тэр хогийн саванд колониг хийгээд 0-ийн өрөөнд үлдсэн цусыг арчиж цэвэрлээд хогийн саваа чирээд ойроо чиглээд алхсан байгаа юм. За замд нь ганц нэг хүн таарсан ч гэсэн хинч түүнес ямар нэгэн юм сонирхож асуугаагүй. За ойроо ороод колониг өвс навчаар хучаад орхиод явсан. За колин тэрүүд ухаан алдчихсан болохоос амьд байсан байгаа юм. За тэндээсээ Филипп 15 цаг 58 минутанд сургууль руу эргэж ирээд шкафнаса спортынхоо цүнхийг гаргаж ирээд дахин хувцас сольсон байгаа. Бодвол өмсөж явсан хувцас нь цус болчихсан байсан байх л да. За тэгээ сургуулиас гарахдаа ангийнхаа нэг хүүхэдтэй тааралцсан. За тэр хүүхэд чи хөл бөмбөр рүүгээ явах гэж байна уу гэж асуухад үгүй би Венди руу явлаа гэж хариулсан байгаа. За тэр үнэхээр Венди хот руу явж тэнд кино үзсэн бөгөөд колони кредит картаар төлсөн байдаг. За харин энэ үеэр хичээл тарснаасаа хойш хүүтэйгээ юр холбогдож чадаагүй ээж нь санаан зовоод цагдаагийн газарт мэдэгдсэн байна. За энэ камерын бичлэг болон Филиппийн цүнхнээс олдсон зүйл дээр үндэслэн анхан шатны байцаалт явуулахад тэр шууд хэрэгээ хүлээсэн. За өөрөөр хэлбэл колони цогцсыг олдсноос 2 цагийн дараа өглөөний 5 цагт хэрэгээ хүлээсэн байна. Түүний шүүх хурал 2015 онд болсон. Түүнийг хүн амьны хэрэг, хүчингийн хэрэг болон хулгайн хэрэгт буруутгасан байна. За өмгөөлөгч нь түүнийг хэрэг үйлдэх үедээ сэтгцэн 50 бос байсан. Гинтийн зочролд орсон гэж өмгөөлсөн бол үүнийг үгүйсгэх нэг л зүйл байсан. Тэр нь юу гэхээр Филипп хэд дахин солих хувцас Бэйли болон гемтэргийн зэвсгээ урдаас бэлдэж ирсэн. Хэрв хүн гинт зочролд орсон бол ийм тайван төлөвлөгөөтэйгээр бүхнийг үлдэхүү. За түүнээс гадна тэр мөрдөн байцаалтын үед нэг харгалзагчийг зохиж зодож боомлсон бол нэг удаа түүний биенээс үзүүрлсэн харанда олдсон ба. Филиппиг энэ гемтэргийг яг яаж хийхээ нарийн сайн төлөвлөжсөн байсан байх. Харин тэр сурагч охиныг орж ирээд гарахаар нь хүн мэдчихлээ гэж бодоод төлөвлөж байснаасаа өөр аргаар колониг зайлуулсан байх гэж үзсэн. Ингээд шүүх түүний хэргийг авч хэлэлцээд онц хэрцгий гэж үзэн 40 жилийн дараа давж заалдах эрхтэйгээр насан туршидгийн хуулиар шийдгэх шийдвэр гаргасан байна. Түүний урд нь бас нэг удаа хүний ам хөнөөж байсан байх гэж үзтэг. За колони ээж нь шүүхийн шийдвэрт сэтгэл хангалуун бус байгаа. Түүний шүүх хурлын үеэр хэлсэн үгнээс нь уншиж үгэ. За улс алуурчдыг их харж үздэг юм байна. Хохирогч болон түүний гэр бүлийнхний амьдралаас илүү алуурчны амьдрал чухал байдаг юм байна. Энэ хүний миний охинд хийсэн зүйл намайг үнэхээр тасар татаж байна. Би зүгээр байгаа юм шиг дүр эсгэж чадахгүй байгаа болохоор хамгийн ойр дотны хүмүүстэйгээч уулзаж чадахгүй байна. Энэ алуурчны хийсэн үйлдэл бол хамгийн бузар булаа үйлдэл. Үүнийг хизээч буцааж чадахгүй гэж хэлсэн бол аав нь би хүүхдээ хамгаалж чадаагүй. Эцэг хүний хувьд хийх ёстой зүйлсийн нэг бол бүгдийг нь эмх цэгцэнд нь оруулах. Колинийхаа төлөө би бүгдийг хийхэд бэлэн байна гэж хэлсэн байдаг. Харин гинт хэрэгтний ээж хохирогчдын талынхаас уучлалгүйж харамсаж байгаагаа илэрхийлээд энэ гэр бүл сүүлийн жилүүдэд их хэцүү зүйл үзэж туулж байна.
сэтгэл их өвдөж байна. Коллины төлөө залбирх болно гэж хэлсэн байдаг. За нэг ийм аимшигтай хэрэг гарсан байна. Тэгээд камерын бичлэг дээр Филипп их тайван явж харагдаж байгаа нь надад бас их аимшигтай санагдсан. Тэгээд дараа нь байц алданд байхдаа харгалзагч руу дайрсан гэхээр нийгэмд их аюултай юм байна гэж надад их бодогдсон. Тэгээд 40 жилийн хорих ял бол түүнд бас багтчихсан гэж ээжийнх нь хэлсэнтэй бол би санал нэг байна. Дөнгөж 14 хүн настай юм байж ич одоо хүнийг тэгж аимшигтай зөрөлгөр одоо амь насыг нь хөнөөн тэгээд түүнийг одоо бодож төлөвлөн гэдэг бол надад айгүй тийм амар аимшиг санагдсан. Тэгээд надад бас нэг сонирхолтой санагдсан юм нь юу гэхээр гэмт хэрэг бол яг 15 цаг үед болсон шүү дээ. 14 цаг 54 минутанд Колин 0 руу ороод тэгээд араас нэрөөсө Филип 1 юм уу 2 минутын дараа л орж байгаа юм. Тэгээд тэнд бол гэмт хэрэг бол ойролцоогоор нэг 12 минут болсон гэж үздэг юм байлээ. Тэгэхэд бол яг 15 цаг 10 минут гэхэд бол Колин Ализени одоо гэмт хэргийн золиос болсон байсан байхад 16 цаг гэхэд ээж аав аль хэзээний охиндоо санаан зовоод эхэлсэн байна гэд би тэрүүнийг уншчихад ээж аав хоёр нь ямар нэг юм зөнгөөрөө мэдсэн үү аль эсвэл одоо тэр Колин Филип хоёрын одоо хоёр өдрийн өмнөх болсон хэрүүл аимшигтай хэрүүл байсан байж магадгүй гэж би бодож байгаа. Тэгэд гэртээ очиод ээж автагаа энэ тухайга ярьсан байж магадгүй. За тэгэд ерөнхийдөө нэг хэрэг гартал хоёр өдрийн турш нэг жоохон уур амьсгал нэг тиймэрхүү Колин нэг жоохон санаан зовцсон эцэг их нь бас охиндоо санаан зовоод байсан байж магадгүй гэж би бодоод байгаа юм. За тэрнээс биш бол одоо аль насан турш охиноо нэг хэн цагийн дотор бол одоо бүр цагдаад одоо мэдэгдтэл тэгж одоо айхтар санаан зовно гэж бол би бодохгүй байна л да. Та нар юу гэж бодож байна? За тэгээ та нар манд бас өөрсдийнхөө комментийг үлдээгээрэй. За би энэ подкастанда бол яг камерын бичлэгийг нь бол тавьж болохгүй байна л да. За тийм болохоор Facebook болон Instagram-да оруулчихъя. За Facebook хаяг болохоор Ани Болро гэд ордог. А Instagram хаяг болохоор Ани доогур зураас Болро гэд ордог. За тэгээ энэ хоёр хуудас руу орж камерын бичлэгийг үзээрэй. За тэгээд бас тэнд би тойрыг бас дэмжиэд дагаарай гэж хүсэж байна. За тэгээ бас энэ болор сувгаа бас дагаж амжаагүй, subscribe хийж амжаагүй хүмүүс байвал бас хийгээрэй гэж хүсье. За бас нэг зүйл ярья. Энэ бүтэн сайн өдөр live stream дээр гэвэл хэдэн хүн орж ирхийн те нэг хэрэг ярьж болж байна. Манайхан live дээр гэж хүсвэл comment бичээрэй. Тэгээд олон comment цуглар бол бүтэн сайн өдөр цаг зарлана. Гэхдээ жаахан эрт зарлахыг бодно. Түрүү чи удааг 30 минутын өмнө зарлсан чинь бас жаахан оройтсон юм шиг санагдсан. Тийм болохоор лайв дий гэж бодож бол коммент хийрээ. За тэгээд өнөөдрийнхөө дугаарыг дуустлан сонссон та нартаа маш их баярлалаа. Амралтынхаа өдрүүдийг сайхан өнгөрүүлээрэ дараагийнхаа дугаараар уулзтлаа. Түр баяртай.